50 хүүхдийн багтаамжтай шин дотоор байртай боллоо. Өмнө нь ашиглалтын хугацаа хэтэрсэн байранд баг сургуулийн сурагчид байрлаж байсан бол өнөөдрөөс эхлээд шин байранд суралцах боломжтой болж байна. Хөшгөл аймгийн галт сумын зүрх баг 1500 орчим хүн амтай иргэдийн ихэнх нь малчин өрх байдаг. Тиймээс сургуулийн насны багчууд эцэгхээсээ хоол дотоор байранд байрлаж баг боловсролыг эзэмшдэг. 1980 оны үед ашиглалтанд орсон ашиглалтын хугацаа хэтэрсэн байрлагад сурагчид байрладаг байжээ. Харин өнөөдрөөс эхлэн стандартын дагуу баригдсан шин дотор байранд байрлах боломжтой боллоо. Дөрөвдүгээр яг дараад энэ шинэ байранд орж хичээлийн танхим тасгал ширээ сандланд гоё. Би өмнө хуучин байранд байхдаа манай цаг дөрөв хүртээс одоо дөрөв хүртээгаа тэгээд шинэ байр болохоор гой том тэгээ дөрүүлээ ялцад гой том байсан. Хичээлийнхээ санал ширээ тэгээ даар марн гой хичээлийнхэд гой цэлмэг байдаг. Өнөөдрийн байдлаар 62 сурагч дотор байранд 1-5 дугаар анги хүртлээ суралцж байна. Сүүлийн 10 жилд хийгдээгүй томоохон бүтээн байгуулалт болсон гэдгийг сургуулийн удирдлагууд онцолж байна. Энэ бүтээн байгуулалт бол одоо бас сумандч байхгүй томоохон хөрөнгөөр бол бүтээн байгуулалтад ажил болсон. Хүүхдүүд маань бол одоо бүх юм сайхан одоо орчинд бол ингээд сурч хүмүжих одоо тийм боломжтой болж байна. Мөн зүрх багт шинээр хүн эмнэлэг ашиглалтанд орлоо. Сумын хэмжээний хүн амтай багт эмнэлгийн төсөнч үйлчлэгийг хүсэх хэрэгт олон байдаг. Шинэ хүн эмнэлэгт нэг дор 4 хүний хэвтийн эмчилж боломжтой. Нэг удаадаа 10 хоног хүртэл байрлаж шаардлагатай бүх эмчилгээг авах боломж байгаа юм а. Гол онцлог юм гэх юм бол нөгөө өдрийн эмчилгээнд хүний хөдөлгөлтөд хол амьдрдаг усуда эмнэлэгтэй энэ сайхан байранда байрлуулад тийм ээ ямар ч хэрэгдэлгүй тав тухын хангаад бүрэн ханамжтай одоо эмчилгээ хөшлөг явуулахад одоо таатай нөхцөл бүрдэж байна. Хүшгэл аймагт алслагдсан сум багууд их байдаг. Эмнэлгийн төсөнч үйлчлэгийг нэг алхам ойрт уулснаар зөвхөн им авах эмнэлэгт үзүүлэх гэж аймгийн төвөөг зорих шаардлагагүй боллоо. Сум багийн иргэдэд төрийн үйлчлэгийг зохицоор нь хүргэх нь иргэдийн амьдрах орчинг сайжруулж байгааг нэг алхам гэдгийг ч хэлж байсан юм. Зүрх багт бол бас өшөөж одоо өгч дэвших юм сайхан боломжууд бас байгаа гэж харж байгаа. Яг иймэрхүү маягаар л одоо Монгол улсын аслагдсан сумууд, аслагдсан багуудаа бол асуудлыг зохицоор нь шийдэх ийм л зорилтууд байх ёстой гэж харж байгаа. За энэ эмнэлгийг барихад улсын төсөөс 250 сая төгрөгийг зарцуулжээ. Цаашлаад малчтай амьдрах орчин сайжруулах чиглэлээр засгийн газраас анхаарч шатраатай ажлууд хийхээр төлөвлөж байгааг хэлж байлаа. Дорногов аймгийн Сайн Шанд сумын 2 дугаар багт 1000